Нэр дэвшигчтэй материалтай танилцсан. Энд би зүгээр анкетаас нэг юм анхаармаар юм шиг байна. Манай тамгын газар нийгмийн даатгалын дэвтрийн дугаар, эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээний дугаар хоёрыг бөглүүлдэг юм бол энийг одоо тэр анкетаас нь асуулах хэрэгтэй байх л та. Иргэний үнэлгээний дугаарч яг хэрэггүй болсон. Энэ төрийн албагчийн анкетагээ ер нь анхаарахгүй бол төр улс байна. Зарим юм нь хэрэггүй болсон бол тэгээд эднэрийг авч хаях хэрэгтэй баха гэж бас хэлчихэе шүү дээ. Ер нь бид нэг жижиг гэлтгүй юм азсаж явах хэрэгтэй юм шиг. Хоёрдугаар асуудал бол гэрэлмаа нэр дэвшигч сарын тоогоос хоёр дээр бол хэлэх юм алгаа. Мэргэжилтнээсээ газрын захирал хүртэл доотлон 20 жил, 20 гаруй жил ажилласан улсуудтай бол хийх гэж байгаа ажил байдлын талаар бол би хэлэх юм бол алах. Үнэхээр одоо шатлан дэвшигтэр зарчмаараа явж байгаа. Яг хариуцсан ажлынхаа хүрээнд томилгоо нь бол очиж байна. За сэргэлэн нэр дэвшигчийн тухайд бол өгч байгаа миний одоо үнэлгээ бол ерэн сэргэлэн байж ижил ажиллаараа л гэж захиал одоо ийм л албан тушаалд очиж шít. Кувейт бол Персийн булангийн орнууд. Манайх бол бас Кувейттэй бас тодорхой хэмжээ итгэвчлээтэй харилцаатай бас явж ирсэн. Ковидын үед бол бүх юм жоохон асуудалтай байгаа ч гэсэн ковидын дараах үе гэж байгаа. Тэгэхээр одоо сэргэлийн элчин сайдд бол аж ахуй эдийн засгийн чиглэлээр явсан учраас харин зөв томилгоо нүдэ болж байгаа юм уу гэж харж байна. Тэгээ нэршгээ бас сэргэлийн яваараа гэж хэлий. Тэгээ яг энэ боццэг сайдд би асуух гэж байгаа юм ба. Энэ дотоод хяналт шалгалт юу нь яаж явддаг бол одоо энэ гадны орнуудын онлайнаар ороод харах юм бол комплейн гарах журам гэж байж байгаа байхгүй юу? Гомдол гарах журам. Манайхаар бол иргэдийн өрөлд гомдол одоо гарах журам гэж. Тэгээ манай бүх төрлийн байгууллагын иргэний өргөдөл гомдлын асуудал дээр одоо өөрчлөлт хийх, хүний эрх авилахтай тэмцэх асуудал ярьж байна. Бид нар яг сервисийн тогтолцоонд орох ёстой шүү дээ. Одоо энэ томилгоонд явж байгаа дотор Солонгосын чиглэл бол манай ард түмний жинхэнэ одоо үйлчлүүлдэг газар. Кувейт бол одоо эдийн засгийн чиглэлийн улсууд явдаг баг. Айлч үйлчлэгэд. За Женев бол олон улсын бүс байгууллага бүс нутгийн асуудлууд дээр нэлээд томоохон түвшний ажиллагаанууд холбоо координац хийх ажлууд явагддаг баг. Иргэдэд үйлчлэгээс гадна. Онцлогууд бас байх шиг байна. Тэгэхээр энэ дотоод юм чинь юу болж байна гэж. Ер нь бол хүмүүсийн зовлон бол энэ элчин сайдын яамны доор ажилтдаг хүмүүс байгаа шүү дээ. Улс төрчдийн шахаас гадаад яамных нь үйд амьдсан хүмүүсийн одоо юу гэдэг юм те. Лоббигоор орсон улсууд гэдэг юм. Ингээд ийм улсууд олон янзын ирээв хураавар хилтэй усгүй хүмүүс доор нь ингээд цугулчихсан шүү дээ. Зарим элчин сайдын яамд хил өстөө юм байхгүй шүү дээ. Тэгээ энэ одоо иргэдийн өргөдөл гомдол эднэр хүлээж авдаг тогтолцоо ямар байна вэ? Батцсаг сайдаа. Одоо Солонгос тэгэл ингээд хүний нүтгэд явж гээд асуудал үүсгэж ядаж тэр нь буруу зөвч байсан гомдол гарах журам онлайн дээр бичгэд гадаад юм харчихэдэг. Элчин сайдын юм харчихэдэг баймар байгаа байхгүй. Тэгэл хүний нүтгч чинь дээжээ тэнгэр бол доошо газар хатуу гэл ингээд л болчтдаг. Ер нь Монголын төр нэг иргэдийн өргөдөл гомдол авах журамда ачаалагдл өгөх хэрэгтэй байгаа байхгүй. Сая сүүл засгийн газар харин овоо нилийн ачаалагдл өгчихө. Нилийн авч үзэх шиг болсон лээ. Урд нь бол иргэдийн өргөдөл гомдол ирсэн тэр товч мэдээллийг засгийн газрын уралдаанаар одоо нууцгүй штэ хэлэхэд бол ерөөсөө хэлбэрдээл сонсоол төдөө иргэдийн өргөдөл гомдол ирсэн тэгсэн байна гэж хайчдаг. Төр засаг гэдэг бол юу юм гэхээр иргэдийн өргөдөл гомдол тусгаалж хандах ёстой штэ. Төрүүчийн парламент иргэний өргөдөл гомдлыг шийдвэрлэдэг өргөдлийн байнгын ороотой байсан татан буулгаал хайчихсан. Нэг гараараа бид одоо иргэдэд ээлт чих зөөлөн байна гэдэг нөгөө гараар иргэдэдтэй хатуу байгаад ээж болохгүй. Тэгэхээр энэ иргэдийн өргөдөл гомдол гарах асуудал байгаа байхгүй. Тэгэл үүд элчин сайдын амгт үүднээсээ ороход хөндөв үтэн байж болохгүй. Энэ одоо гурван элчин сайд нэр дэвшигчтэй хэлэхэд албан тушаалтнуудаас илүүд яг тэр ард иргэд Зоёрныг батцаг сайд Скватер гүшүүний асуултанд хариулъя. За гадаад харилцааны яамд бол дотоод хяналтаа хийдэг дотоод аудит хяналт шинжилгээ үнэлгээний газар гэд нэгж байгаа. За бүх 47 дипломат төлөөлөгчийн газраа бол тогтсон хуваар журмын дагуу бол дотоод хяналтыг бол байнга хийдгээ. За иргэдтэй холбоотой санал гомдлууд бол маш их ирдэг. Гадаад харилцааны яам бараг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараагаар ордын бэлээ ирж байгаа иргэдийн одоо санал хүсэлт гомдол
За өргөдөл бол харьцангуй цөөхөн уцаар ярддаг. За диплом төлөөлөгчийн газруудын нийт мэдээллийг нэгтгээд арахаар жилд бол авч байгаа ирж байгаа гомдлын тоо бол санал хүсэлт энэ тоо бол нэлээд өндөр үйдэг. Голцоо консулын харилцаатай холбоотой үйлчлэгээтэй холбоотой асуудлууд байдаг. За гомдол саналын барагдуулалт бол манай ам тогтмолд 95-аас дээш хувьтай дүгнэгддэг жилд. За элчин сайдын яамдууд дээр бол одоо иргэдийн хүлээж авах цагийн хуваар янз бүр тухайн суугаа орныхаа ажлын орныхаа одоо хууль дүрэм, за ажилтнуудын бас тоо зэрэг олон зүйлийг шалтгаалаад бас элчин сайд өөрийнхөө одоо эрхийн хүрээнд янз бүрийн цаг одоо тавьсан байдаг. За энийг бид нар одоо иргэдэд хүний газар байгаа иргэдэд ажлын өдрүүдэд хүссэн цагтаа эрэхт нь хүлээж авдаг болгож байгаа. За гомдлыг бол бид нар энэ яамныхаа веб хуудас, пэйж хуудсыг бол шинчилсэн. Консулцыг мэн гэд энэ дээр одоо бид нар иргэдээс ирж байгаа асуулт гомдлыг нээлттэй тавьдаг. Тэрийг бид заавал хариулдаг болох ийм зарчим шилжсэн. За 7 хоногт төвдөрөө хянаад төвдөр тэр санал гомдлуудыг нь бас хүлээж авч багцалж олон нийтийн хэрэгслэр буюу 7 өнгийнхэн гадаад харилцааны яамны тойм мэдээгээр бас багцалж хариултуудыг нь өгдөг ийм одоо хэлбэр шилжсэн байгаа. Тэгэхээр цаашаа илүү одоо төгөлдөржүүлж илүү боловсронгуй болгох, журмаа шинжлэх, за хяналтан дээр нь бас бид нэр арга хэмжээ сахилгын хариуцлагатай холбоотой асуудлыг бас ярьж байгаа. За оянгагийн боловчлал юм шүү. За баярлалаа. За элчин сайдууд тамилагдах